За юуны өмнө та бүхнийгээ одоо энэ өдрийн амар амгалан айлтгая. Ингээд хэвлэл мэдээллийн ажилтнууд та бүгдийг бас цаг зав гаргаж онцгой байдлын ерөнхий газраас зарласан хэвлэлийн хурлыг одоо сурвалжлагаар үргэлжлсэн ирсэнд одоо талархаж байна. Өнөөдөр одоо энэ ой хоёрын төмрийн нөхцөл байдалтай холбоотой одоо онцгой байдлын байгууллага одоо бусад одоо орон нутгийн байгууллагатай хамтарч хэрэгжүүлж байгаа ажлын талаар Монгол Улсын засгийн газар, Монгол Улсын шадар сайд, Улсын онцгой комиссараас өгсөн үүрэг чиглэлийн даргуу авч хэрэгжүүлсэн арга хэмжээний талаар та бүхэнд бас тодорхой мэдээлэл өгөхөөр өнөөдөр хэвлэлийн хурлыг зарлан хуралдуулж байгаа. Ер нь бол та бүхэн маань одоо манай хэвлэл мэдээллийн байгууллага ард иргэд маань нэлээд сайн ойлгож байгаа болов уу гэж бодож байгаа. Энэ 7 сар гараад одоо нийт нутгаар их халтай, хуурашилтай, ялангуяа одоо манай энэ ой хоёрын төмөр гардаг энэ бүс нутгуудаар хуурашилтын зэрэг одоо нэн аюултай төвшинт хүрсэнтэй холбогдуулж ой хоёрын төмрийн гаралт давтамж учруулж байгаа одоо хөрлийн хэмжээ бол эрс одоо нэмэгдсэн байгаа. Үүнтэй холбогдуулаад онцгой байдлын байгууллага энэ төмрийг одоо тархалтыг одоо нэмэгдүүлэхгүйгээр унтраахаар бол бүхий л одоо боломжтой арга хэмжээнүүдийг шат тараатаа авч хэрэгжүүлж ирсэн гэдгийг юуны түрүү онцлог тэмдэглэж хэлэх нь зүйтэй болов уу гэж бодож байгаа. Тэгээ ер нь бол өчигдөр үүнтэй холбогдуулаад улсын онцгой комисс хуралдаж Монгол Улсын шадар сайдаас энэ төмрийн нөхцөл байдал хүндэрсэнтэй холбогдуулж тодорхой арга хэмжээ авахыг болоо үүрэг чиглэл одоо холбогдох албан тушаалтан байгууллагуудад үргүүлсэн байгаа. Үүний дагуу одоо шуурхай арга хэмжээг авч ажиллаж байна. За үдээс хойш Монгол Улсын засгийн газрын ээлж тус хуралдаанаар бас төмрийн нөхцөл байдлыг авч хэлцээд цаашид одоо ийм ой хоёрын төмөр гарсан үед мөн эрсдэл учирсан үед одоо авч болох урьдчилан сэргийлэх хүрээнд хэрэгжүүлэх үйл ажиллагааны талаар бас тогтоо шийдвэр гаргасан гэдэг одоо юуны түрүү бас онцолж хэлье гэж ингэж бодож байгаа. За өчигдөр одоо хэвлэл мэдээллийн байгууллагын өгж ирсэн мэдээлэлээр бол Монгол Улсын хэмжээнд нийт 22 төмөртэй байсан. Нэг төмөр бол цормонд байсан. Та бүхэн. За өнөөдрийн байдлаар бол нийт одоо 21 төмөртэй байна. За үүнээс 14-т одоо төмөр байгаа. За 7 төмрийг одоо цормонд оруулсан байгаа. 7 төмрийг цормонд оруулсан. За тодруулж хэлбэл Сэлэнг аймагт одоогоор 8 төмөртэй, Төв аймагт 4 төмөр, за Булган аймагт 1 төмөр, за Увс аймагт өчигдөр 1 төмөр шинээр гарсан. Ингээд 10 төмөртэй байна. За 7 цормонд оруулсан төмөр бол за Төв аймгийн Батсүмбэрт сумд нутаг дэвсгэрт гарсан маш их одоо тархалт дагуулах тийм эрсдэлтэй байсан төмрийг бүрэн одоо цормонд оруулаад өрийн унтраахаар одоо ажиллаж байгаа. Өрийн унтраахаар ажиллаж байна. За мөн Булган аймагт 2 төмөртэй байсан. Булган аймгийн 3 булан суманд гарсан төмрийг одоо цормонд оруулаад мөн одоо бүрэн унтраахаар ажиллаж байна. Ингээд энэ төмрийн голомтонд нийт онцгой байдлын байгууллага орон нутгийн иргэд нийлээд 1000 гаруй иргэд за 80 гаруй одоо техник хэрэгсэлтэйгээр ажиллаж ирсэн. За өчигдөр бол Улсын онцгой комисс засгийн газрын одоо холбогдох шийдвэрийн дагуу зэвсэг хүчний анги байгууллагыг татан оролцуулж өнөөдөр өглөө 6 цагаас эхлээд хөдөлгөөн үлдээд одоо төмрийн голомтон дээр нэмэлт хүчээр ажиллаж байгаа. Нийтдээ 300 гаруй албан хаагч 26 техник хэрэгсэлтэйгээр төмрийн голомтонд одоо үүрэг гүйцэтгэж байна гэсэн ийм мэдээлэлтэй байна. Тэгээ өнөөдөр яагаад ингээд төмрийн нөхцөл байдал харьцангуй бас өчигдөр уржигдрын одоо төвшнөөс буурчаагүй л Улсын онцгой комиссаас өгсөн үүрэг чиглэл ер нь бол засгийн газраас одоо өгсөн үүрэг чиглэлийн дагуу үүлэнд зориудаар одоо нөлөөлөх арга хэмжээг бол бас хээрийн экспедицийг байрлуулж одоо оновчтой байрал дээрээс үүлэнд нөлөөлөх арга хэмжээг бас зохион байгуулсан үр нөлөөгөө үзүүлсэн байгаа. Төмрийн бүх одоо голомттой бүсүүд дээр бороо орсон. 30-аас 40 одоо минут үргэлжилсэн одоо бороо орсон бас төмрийн одоо энэ эрчмийг одоо бууруулахад томоохон одоо дэмжлэг үзүүлсэн гэдгийг одоо бас тэмдэглэж хэлэх нь зүйтэй болов уу гэж ингэж бодож байна. Тэгээ өнөөдрийн энэ хэвлэл мэдээллийн хуралд манай одоо холбогдох газрын дарга нар одоо оролцож байгаа. Гал төмөртэй тэмцэх газрын дарга Хурандаа залуу хүү байна. Одоо яг төмрийн тодорхой одоо мэдээлэл та бүхэнд бас өгнө. За гамшигын урьдчилан сэргийлэх газрын дарга Хурандаа Ууган баяр одоо бас мөн байгаа. За гамшигын шуурхай удирдлагын газрын дарга Хурандаа Мандах гэрэл оролцож байна.
За сүүлийн энэ өдрүүдэд манай одоо ард иргэд төрийн болон төрийн бус байгууллага за байгууллагад одоо энэ төр засагтаа дэмжлэг тусалцаа үзүүлье. Монгол орн бас одоо хүнд нөхцөлд байна, түүмэрч шатж байна гэдэг ийм сэтгэлийн сайхан одоо дуудлагаар эвлэлдэн нэгдэж сайн санааны хандив өргөж одоо тусламжийн гараа онцгой байдлын байгууллагын албан хаагч төдийгүй төмрийн голомтонд ажиллаж байгаа иргэдэд туслахаар ийм хандивыг өргөж ажилласан байна. Энэ завшааныг ашиглаж энэ одоо төмрийн хүнд нөхцөлд төр засагтаа бас нэмэр болж сэтгэлийнхаа одоо дэмийг үзүүлж хандив тусламжаа үзүүлсэн нийт ард иргэдтэй мөн одоо төрийн бүх байгууллагуудаа энд оролцсон одоо үндэсний томоохон компаниудаа Монгол улсын засгийн газар, Монгол улсын шадар сайд, онцгой байдлын байгууллагын нийт хамт олонны өмнөөс бас баярлсан талархснаа илэрхийлж байна. За ингээд энэ хандив тусламжтай холбоотой асуудлын талаар одоо улсын нөөц хүмүүлгийн тусламжийн газрын дарга цог баяр дарга бас мэдээлэл хийн. Ингээд хэвлэлийн баг хурлаас одоо та бүхний сонирхож байгаа асуултанд бид бүхэн бас хариулахад бэлэн байна гэдгийг одоо илэрхийлье. За Монгол улсын хэмжээнд гарч байгаа ОБЕГ-ийн төмрийн нөхцөл байдлын талаар ерөнхий мэдээллийг бол манай ерөнхий газрын тэргуун дэд дарга сая товч танилцууллаа. За ер нь бол сүүлийн өдрүүдэд ялангуяа наадам эхэлсэн 7 сарын 10-наас хойш бол манай наадам баяр амралтын өдрүүд эхэлсэн. Энтэй холбогдоод манай иргэд энэ амралтын урт өдрүүдэд бас ногоон бүсгүйгээ нэлээд гарсан. Энтэй холбогдоод төмрийн эрсдэл нэлээд нэмэгдсэн. За өнгөрсөн 2 хоног буюу одоо 15-16-ны өдрүүдтэй харьцуулахад өнөөдрийн байдлаар төмрийн тоо хэдийгээр одоо 22-оос 21 болж одоо ингэж буурсан байгаа хэдий боловч гол нь энэ төмрийн маань эрчим одоо цаашаа дэлгэрэх эрсдэл нэлээд буурсан. Энэ нь бол одоо сүүлийн 2 хоног манай төмөр бүхий энэ бүс нутгуудад бороо хуур нэлээд бас орлоо. Энтэй холбогдуулаад манай онцгой байдлын байгууллагын албаагч нар мөн зэвсэгт хүчин орон нутгийн ажиллаж байгаа иргэд хамтран ажиллаад энэ төмрийг бол үндсэндээ бол одоо 7 төмрийг цурамд оруулсан юм байна л та. Одоо үлдэж байгаа 14 төмрийн хувьд бол мөн орон нутгаас нь бид нэр 30 минутын өмнө мэдээлэл авсан. Энэ төмрүүдийг бол ер нь энэ өнөө шөнийн цаг агаарын прогноз энэ хурд үндэсний байдлаас шалтгаалаад ер нь иймэрхүү байдлаа цаашдаа хурд үндэс орох юм бол цурамд оруулна гэсэн ийм байдлаар бол ажиллаж байгаа. Тэгэхээр өнгөрсөн 2 хоногтой харьцуулахад төмрийн нөхцөл байдал харьцангуй бас тогтвортой болж байна гэж ойлгож болно. Нөгөө талдаа онцгой байдлын байгууллага өөрийн хуулиар хүлээсэн үүргийнхаа дагуу энэ төмрийг унтраах үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Ер нь бол бид нэр төмөр хүндэрсэн одоо онцгой байдлын одоо чадамжаас давсан тохиолдолд бид нэр улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа гамшигаас хамгаалах улсын албад анги энэ байгууллагуудаа татан оролцуулах ёстой. Хэрв цаашаа одоо нөхцөл байдал хүндрвэл бид нэр энэ ард иргэдэд ажил оролцуулах ийм хууль эрх зүйн заалттай. Энийгээ дагуу онцгой байдлын байгууллага ямар ч үсэн мэргэжлийн байгууллагын хувьд унтраах үйл ажиллагааг зохион байгуулад ийм хүндэрсэн нөхцөл байдалд бол одоохондоо одоо хүрээгүй байна гэж ингэж үзэж байгаа. Ер нь 15-16-ны энэ бороо хур ороогүй хүчтэй салхитай хураашилт нэн аюултай зэрэг төрсэн энэ үеүүдэд бол төмөр нэлээд эрчимдсэн. Энэ үед одоо манай төр засгийн удирдлага ялангуяа улсын онцгой комисс яалтаа хуралдсан, засгийн газар хуралдаж шийдвэрээ гаргасан, мөн Монгол улсын ерөнхийлөгч төмрийн нөхцөл байдалтай шадар сайдын хамт олж танилцаад ингээд Монгол улсын ерөнхийлөгчийн захирамж гарсан гэдэг ингээд нэлээд онцгой анхаарал тавьсан. Энэ дээр нэмэгдээд манай одоо Монгол улсад үйлдвэрлэл эрхэлж байгаа үндэсний үйлдвэрлэл аж ахуйн нэгж байгууллага хувь иргэдийн зүгээс одоо маш их хэмжээний хандив тусламж, эд материалын, санхүүгийн, сэтгэлийн тусламж үзүүлсэн. Энэ нь бол манай энэ гал төмөр унтрааж байгаа голомтонд үр гүйцэтгэж байгаа албаагч нарт маш их одоо сэтгэлийн тэнхээ, их хандив тусламж болсон гэдгийг бол
одоо онцгойлон талархаж хэлмээр байна. Тэгээ энэ төмөр дээр ажиллаж байгаа манай аль багш нарын хувьд өнөөдрийн байдлаар авсан мэдээгээр манай тэнд ажиллаж байгаа болон мөн дайчлагда ажиллаж байгаа иргэд зэвсэг түвшний анги байгууллага төмөр замын удирдах газрын одоо гал төмөртэй тэмцэх одоо энэ албаны аль багш нар эдгээр аль багш нарын зүгээс одоо эрүүл мэндийн хувьд ямар нэгэн одоо тийм асуудал гараагүй гэсэн ийм мэдээлэл өгч байгаа. Ер нь зүгээр энэ төмөртэй бас эхний очсон улсууд 10 гаруй хоног одоо энэ төмөр ултрах үйл ажиллагааг ажиллаж байна. Энэний манай аль багш нар энэ иргэдийн эрүүл мэндийг хамгаалах зорилгоор манай эрүүл мэндийн яамнаас дэд сайдаар ахлуулсан ажлын хэсэг манай энэ Төв аймгийн Батцэн бүсгийн цагаан нуг одоо энэ хэсэгтэр ажиллаж байна. Мөн манай энэ төрийн тусгай хамгаалалттай аль багшны эмнэлэг 2 баг гаргасан мөн Төв аймгийн Батцэн бүсэм Сэлэн аймгийн Мандал сум руу ажлын хэсгүүд ингээ ажиллаж байна. Ингэхлээр одоо эрүүл мэндийн хувьд мөн одоо дэмжлэг үзүүлж байгаа энэ байгууллага хамт олондоо онцгой байдлын байгууллага энэ нийт аль багшны өмнөөс бас талархаж байна гэж хэлмээр байна. Ингээд өнөөдрийн энэ хурлаа хэвлэлийн баг хурлыг хийлгэж байгаа шалт зорилго бол ард иргэдээ нэгдүгээрт одоо төмрийн энэ эрсдэлтэй үе дуусаагүй байна. Цаашдаа бас энэ халалт, хуурайшилт нэмэгдэх төлөвтэй байгаа. Ийм учраас ногоон бүстэй айл болохоор гарахгүй баг. Энэ засгийн газрын шийдвэр, байгаль орчны яамны шийдвэр гарсан энэ хөл хөдөлгөөнийг тодорхой хугацаагаар хязгаарласан байгаа. Ийм учраас ард иргэдийг айл болохоор энэ ногоон бүс рүү гарахгүй байгааг анхааруулж байна. Хоёрдугаарт энэ төмрийн нөхцөл байдал бол одоо онцгой байдлын байгууллагын хараа хяналтанд бүрэн орсон. Одоо бол ямар нэгэн байдлаар бид нэр энэ төмрийг бүрэн гүйцэд унтраах энэ шатандаа орсон учраас одоо манай ард иргэдийн зүгээс юу гэдгийг одоо сандрах гэдэг юм уу одоо энэ төмрөө дийлхээ боллоо гэсэн ийм одоо бас сэтгэлийг одоо гаргахгүй байхыг бас хэлмээр байна. Бид шаардлагатай бол ард иргэдээсээ дэмжлэг тусалцаагаа авалгүй явах. Өнөөдөр бол ямар ч байсан бид энэ 14 төмрийг цаашдаа цурамд оруулаад бүрэн унтраах ийм нөхцөл байдалд хүч ажиллаж байна гэдгийг аль биесээр мэддэе гэж ингэж бодсон юм аа. Тэгээд та бүхнийг одоо бас сая манай дэд дарах хэллээ. Хандив тусламж сэтгэлийн дэм одоо энэ санхүүгийн тусламж үзүүлсэн нийт хамт олон ард иргэдтэй онцгой байдлын нийт аль багшныхаа өмнөөс болон хувьяасаа одоо чин сэтгэлийн талархал илэрхийлж байна. Баярлалаа. Тэгээд та бүхний асуултанд хариулахад бэлэн байна. Ер нь өчигдөр 10 цагаас болсон улсын онцгой комиссийн хуралдаан дээрээс Монгол Улсын шатасаад улсын онцгой комиссийн дараагаас үүрэг өгсөн. Ус цаг уурын онцгой шинжилгээний газрын даргын төвчний даргад одоо яаралтай үүлэнд нөлөөлөх хэрвээ үүлний ийм одоо хурд тунцтай агуулмжтай үйл орж ирвэл давхар нөлөөлөх ийм чиг үүрэг өгсөн. Энэний дагуу өчигдөр шууд онцгой комиссийн хурал тараад одоо 10 экспедиц яг хойно бэлэн байрлалцсан байгаа. Өчигдөрөөс эхлээд үүлэнд нөлөөлсөн. Өчигдөр 16-ны өдөр гэхэд 22 пуужин харавж одоо үүлэн нөлөөсөн. Энэ нь бас энэ хойгуур одоо энэ бороо үргэлжлэн ороход нэлээд ийм нэмэр тус болсон гэж ойлгож байна. Цаашдаа өнөөдөр бас ийм хот үндэсний магадлалтай үүлүүд орж ирнэ. Энэ нөлөөлөхөөр мөн энэ 10 экспедиц яг тэр байрлалаа эзэлсэн бэлэн байгаа. Төмрийн нөхцөл байдал хүндэрсэн энэ 15-ны өдөр манай онцгой байдлын ерөнхий газрын даргын зөвлөлт хуралдаад ер нь яг Оросын холбоот улсаас агаараас дэмжлэг авъя гэсэн ийм шийдвэр төрсэн. Ингээд Оросын холбоот улсын онц байдлын яам руу бид хүсэлтээ тавьсан. Оросын онц байдлын яамнаас дэмжлэг бэлэн байна гэсэн хариу ирсэн. Ингээд Оросын Сибирийн тойрогтой чиглэлсэн Сибирийн тойрогоос манай Монгол улс онцгой байдлын ерөнхий газар руу нисэх чиглэл координатаа өгөө бид нисэхэд бэлэн байна гэсэн ийм хариу өгсөн байна. Бид бол өчигдөр 10 цагаас болсон улсын онцгой комиссийн хуралдаан дээрээс энэ ус цаг уурын орчны шинжилгээний газрын хийсэн мэдээлэл сүүлийн үедэд бас цаг уурын нэлээд тааламжтай нөхцөл бий болсон. Ялангуяа манай энэ төмөртэй байгаа бүс нутгуудад борооны нэлээд ийм масста үүлүүд орж ирэх нэ гэсэн энэ нөхцөл байдлыг бид нар бас 2 хоногт харъя гэсэн энэ үндслэлээр өчигдөр бид нар эцсийн байдлаар Оросын холбоот улсын онц байдлын яам руугаа хариу явуулсан.
энэ дэмжлэг авах асуудал бол нээлттэй байгаа. Гэхдээ бид энэ бас манай энэ багад цаг уурын тааламжтай нөхцөл байдлыг хараад энэний дараа бид нар одоо эцсийн байдлаар та бүхэнд одоо хариу өгье гэсэн байдлаар бид нэр онцгой байдлын яамд хариу өгүүлсэн байна. Тэгээд 2017 оны 7 сарын 17-ны өдрийн 12 цагийн байдлаар онцгой байдлын ерөнхий газрын хандивын дансанд 84 иргэний 32 сая 471 мянган төгрөг, 34 төрийн ба төрийн бус байгууллага, аж ахуйн нэгжийн 197 сая 367 мянган төгрөг, нийт 229 839 сая төгрөгийн мөнгөн хандив ирүүлээд байна. Тэгээ үүнээс гадна иргэд аж ахуйн нэгж байгууллагуудаас цэвэр ус, талх, ундаа, махан бүтээгдэхүүн, консерв, хувцас, гутал, ус, усны сав, багаж хэрэгслэл, галын тоног төхөөрөмж, явгалын эмийн сан, орох боох материал зэрэг маш их олон төрлийн бараа материалын хандив үзүүлсэн байгаа. Энийг бол мөнгөн дүнгээр нь одоогоор гарах боломжгүй байна. Тэгээ зарим хүмүүс нөгөө гэртээ боорцгой хараад хүртэл авчирсан байгаа. Тэгээ эдгээр тусламжаар ирүүлсэн хувцас, бараа, материал, тоног төхөөрөмж зэргийг бол шууд гал гарч байгаа галын шухам руу бол тэр дорнох ойрлон явуулж байгааг та бүхэнд хэлэх байна. За 15-ны өдөр талбай дээр цугласан гал сүнэгчний туслах групп гэж анх байгуулагдаад тэд нар хандив цуглуулж эхэлсэн байгаа. Тэд нар 15-ны өдөр Батсумбар сум руу бол хандивын бараа материалыг хөргүүлсэн байна. Тэгээ бэлнэр бол 30 сая төгрөг цугласан гэж ярьсан. Тэр мөнгийг бидэнд хүлээлгэж өгнө гэж ярьж ирсэн. Гэхдээ одоогийн байдлаар бол бидэнд хүлээлгэж өгсөн байхгүй байна. Тэгээд олон хувь хүмүүс одоо группүүд нэгдээд Facebook болон одоо олон нийтийн сүлжээгээр тийм хандивын данс нэгээд ажиллаж байгаа юм байлаа. Бидэнтэй холбогдсон юм бол байхгүй байгаа одоогийн байдлаар. Тэгээд тэр хүмүүс бас ямар шугамаар яаж хандж ийн хэн тэр тусламжийн юм өгч ийн гэдэг одоогийн байдлаар бидэнд мэдж байгаа юм алга. Тэгэхээр энэ талаар бол манай ард иргэд бас анхааралтай болгоомжтой байж бас хинт хаана өгөх вэ гэдгээ бас сонгож тийм ээ зөв хүнд нь хандуулаарай. Манай онцгой байдлын ерхий газраас албан ёсны данс нэгээд хандивын данс нэгээд ажиллаж байгаа гэдэг хэлэх байна. Бид нар бол онцгой байдлын ерхий газарт хандаад манай дансанд хийсэн зөвхөн бидэнд биетээр авчирсан тусламжийн бараа материалыг энэ ч их заасан байгаа гэдэг. За та нөгөө орчин сэргийлэгч үү? Зүгээр асуугаад байна. За ингээд та бүхэн маань ерөнхийдөө ойлгох. Одоо ингээд төмөр бол хяналтанд авсан. Ер нь хяналтанд байсан хяналтнаас гараагүй. Тэгээ төмрийн бол эрчим ингээд буураад ер нь бол онцгой байдлын байгууллага тухайн одоо гамшин голомтод ажиллаж байгаа, бүсд ажиллаж байгаа манай онцгой байдлын байгууллага болон орон нутгийн иргэдтэй хамтарсан энэ одоо бүрэлдэхүүн маань одоо төмрөө бүрэн хяналтанд авсан. Хяналтнаас ерөөсөө алдаагүй гэдгийг одоо та бүхэн маань онцгойлон удаас ойлгож авах хэрэгтэй. Манай ард иргэд ч гэсэн одоо энэ дээр анхаарах хэрэгтэй. Яагаад гэвэл сүүлийн өдрүүд хэд талалтын улмаас тэр төмрийн голомтоос байсан утаа нийслэл Улаанбаатар руу орж ирж иргэдийн нэг талаасаа бас санаа сэтгэлээ зовоож исэн, төрүүлж исэн тийм зүйл байгаа. Тэгээд одоо энэ зүйл дээр манай иргэд маань бас онцгой байдлын байгууллагада туслая, дэмжиж, ямар л одоо бололцоо байна, хамдъя гэдэг ингээд олон талаас бид бүхэнтэй бас хамтарч ажиллаж ирсэн гэдэг одоо хэлье. Тэгээ мөн одоо төмрийн өчигдрийн одоо төмөртэй холбоотой зүгээр нэг зүйлийг хэлэхэд Төв аймгийн Эрдэнэ сумын нутаг дэвсгэрт гарсан одоо машин техник очих тийм боломжгүй 4-5 цэг хиймэл дагуулын зурган дээр илэрсэн. Дэвсэг түвшний 303 дугаар ангийн тусгай үүргийн нислэгээр авраг тусгай ангийн 24 шүрчин албан хаагчдыг бид төмрийн голомтонд өчигдөр 14 цагаас буулгасан. Одоо манай албан хаагчид одоо унтраахаар ажиллаж байна. Их мэтлэн одоо ер нь бол төмрийн ассан бүх цэгүүд дээр манай одоо албан хаагчид, орон нутгийн иргэд өнөөдөр одоо ингээд дэвсэг түвшний бие бүрэлдэхүүн очоод ажиллаж байгаа гэдэг. Ер нь зарим нэг хэвлэл мэдээллийн хэрэгслээр жоохон ташаа мэдээлэл яваад ах шиг байна. Тэр нь юу вэ гэхээр ер нь зүгээр сүүлийн үед
нэг онцгой анхаарал татаад байгаа энэ 22 төмрийг ярихаар ер нь энэ жилийн хугацаанд 22 төмөртэй байсан тэрнтэйгээд одоо ингээд ултрахад ноцтолтоод байгаа юм шиг энэ их ташаа мэдээлэл бас нэг зэрэг гарч байна. Тэгэхээр Монгол улсын хэмжээнд 17 оны 7 сарын 17-ны өнөөдрийн өдрийн байдлаар бол нийтдээ 146 удаагийн ОГЭ-ийн төмөр гарсан. Энэний 90 орчим хувийг нь бид бүрэн унтраагаад орон нутагт нь хүлээлгээд өгчихсөн. Энэ одоо асч байгаа энэ 20 орчим төмөр бол ерөөсөө энэ 7 сарын 8-наас хойш гарсан төмрүүд гэж ойлгох хэрэгтэй. Энэ төмрүүд дээр бид нэр унтраах талаар сүүлийн 2-3 хоног ярьж байгаа болохоос биш одоо зөвхөн нэг 22 төмөр гараад энийг унтрааж байгаа ийм асуудал биш шүү гэдгийг бас залруулга болоод хэлчихье гэсэн. Оросын холбоот улсаас онгоц биднэрт тусламжаар ирүүлсэн тохиолдолд мэдээж Оросын нисгчнэр өөрснөө барьж ирнэ шүү дээ. Түүнээс манайх онгоцыг аваад барьдаг тийм бол байхгүй. Оросын холбоот улс өөрөө бүрэн экипаж нисгэгчтэйгээ онгоцтойгоо ингэж л орж ирсэн тохиолдол. Гэхдээ одоо манайх онгоц шинээр худалдаж авлаа гэсэн тохиолдолд за жишээлбэл одоо Ми 171-ийг авлаа гэхэд манайд өнөөдөр өчнөө олон нисгчнэр байгаа. 303 дугаар анги дээр одоо энэ Налахын аэродром дээр ингээд нисгчнэр бол бий. Зүгээр эднэрт ямар сургалт явуулах талаар яриад байгаа юм бэ гэхээр эднэрийг тэр онгоц жолоодох сургалтанд нь биш одоо манайх чинь энэ Ми 171 дээр энэ агаараас ус цацдаг төхөөрөмж суулгахад тэрийгээр ус хутгах, тэрийг буулгах энэ сургалтыг л ярьж байгаа юм. Түүнээс биш одоо манайд гавьяат нисгчнэр энэ төргээд одоо үнэхээр сайн нисгчнэр бол бий. Энэ ажилгүй байгаа иргэнд нь мөнгө өгнө, ажилтай байгаад нь мөнгө өгөхгүй энэ гэсэн тэр асуудал бол бид мэдэхгүй байна. Манайхаас ер нь бол энэ ард иргэдийг би түрүүн үгийн ихэнд хэлсэн. Ард иргэдийг аль биесээр зохион байгуулад онцгой байдлын байгууллагаас зохион байгуулалтаагаар төмөрлөө явуулсан тохиолдол нэг ч байхгүй. Хэрэг бид томилоод одоо жишээлбэл дайчилгаа хийгээд юм уу онцгой байдлын байгууллагаас зохион байгуулалт явуулсан тохиолдолд бид энэ ард иргэдтэй мэдээж тэр юуг өгөлгүй яах вэ? Зүгээр манай иргэд өөрснөө сайн дураараа өөрсдийнхөө санаачилгаар бид тийшээ очиод нэг энэ яднаа усын зөөгөөд өгөөч гэдэг юм уу тийм байдлаар одоо зохион байгуулалтаагаар явж байгаа юм болоод энэ төрийн бус байгууллагуудын хэмжээнд бол зөндөө байна. Ер нь онцгой байдлын ерхий газрын даргын зөвлөл энэ дээр хуралдсан. Ер нь энэ сая 5 хүн одоо энэ сошиал ертөнцээр бас нэлээд яригдсан мэдж байгаа. Онцгой байдлын байгууллагад зайлшгүй одоо энэ нисэх онгоц хэрэгтэй юм а гэдэг юм. Тэгээ бид бол ер нь энэ хандивын данс нэгээд энүүгээр орж иж байгаа бэлэн мөнгийг бол ер нь энэ цаашдаа онцгой байдлын байгууллага энэ ОГЭ-ийн төмөр гэдэг чинь нэгээр дуусахгүй. Зөвхөн төмөр гадагч байгууллага биш манайх чинь одоо энэ цасцууданд эрийн хайх ажиллагаа явуулна, уснаас хүн аврах ажиллагаа явуулна. Одоо энэ автоварын янз бүрийн одоо энэ тохиолдол дээрээс нэрвэстийг зөөх, шилжүүлэх ийм ажил явагдана. Ийм учраас бид нэр онцгой байдлын ерхий газрын даргын шийдвэрээр, даргын зөвлөлийн гишүүдийн шийдвэрээр бол ер нь нэг нисэх нэгжтэй байх нь зүйтэй юм а гэдэг. Энэ Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлиг бас гарсан. Энэ дээр бол бас энэ онцгой байдлын байгууллагыг нисэх нэгжтэй байх нь зүйтэй юм а гэсэн ийм заалт орсон. Тийм учраас бид нэр энэ нисэх нэгжтэй болох талдаа энэ хоримтлогдсон мөнгийг зарцуулъя гэсэн ийм чиглэл баримжаатай байна.